Тунсан Намдуу мужийн Сачон хотын нэгэн орон сууцны ард талд олон хүн явдаггүй нам гүм орчинд нэгэн эмэгтэй гарч ирэв. Тэр эмэгтэй хэн нэгэнтэй уулзахаар ирсэн бололтой. Эргэн тойрноо харж байснаа нэг хүнийг хараад баярлан гараа өргөн гүйж очлоо. Түүний очисон газар хар хувцастай эрэгтэй зогсож байв. Хүлээж байсан уулзалт байсан бололтой. Эмэгтэй хурдлан дөхөж очих үед эрэгтэй нь машины ард талд орж зогсоод эмэгтэйд хэлсэн. Над руу битгий ойртойроо би чамд бэлэг өгье. Цаашаа хараад зогсож бай да. Эмэгтэй эрэгтэй үгэнд ороод эргэж хараад зогссон. Эрэгтэй яг ард нь ирээд зогслоо. Гэтэл гинэд эрэгтэй эмэгтэйн амийг нь дараад унгаах гэж оролдсон боловч эмэгтэй өөрийгөө хамгаалахын тулд эсэргүүцэж тэмцэж эхэлсэн. Зууралдаж байгаад удалгүй тэдний бие машины доогоор орж харагдахгүй болсон. Хажуугаар нь явсан эргэн хэргийн газрыг хараад шууд түргэн дуудсан. Байна уу? Энд хоёр хүн цустай автгалдчихсан хөвтөж байна. Яаралтай тусламж хэрэгтэй байна. Хурдан ирээрэй. Та тайван дахиад хэлэхгүй юу? Тэд хоорондоо зодтолдож байгаа юм уу? Үгүй, хоёулаа газар хөвтөж байна. Дуудлага аваад түргэн тусламжийнхан ирэх үед тэд машинаар хүрээлэгдсэн зогсоод цуснд будагдсан хөвтөж байгаа байдалтай олдсон бөгөөд эмэгтэй нь эмнэлэгт хүрэгдсэний дараахан нас барсан байна. Талигаач нь орон нутгийн ахлах сургуулийн 1-р ангийн сурагч 16 настай Сун Жисүү охин байжээ. Шүүхийн шинжилгээний дүн үхлийн шалтгаан нь хурц эрттэй зүйлээр хүзүүг нь гэмтээсэн хамгийн ноцтой гэмтэл 2 газарт төвлөрсөн байсан. Хүзүүнд нь 12 удаагийн зүсэлт ба сийжсэн шарах байжээ. Хүзүүний ханыг цоолсон шарах нь маш ховор тохиолддог гэдгийг задлан шинжилгээний эмч хэлжээ. Хэргийн газар Жисүү охинтой хамт байсан эрэгтэй ч мөн газарт хэвтэж байгаа байдалтай олдсон. Түргэн тусламжийнхан ирэх үед нүдээ тас анчгсан хөдөлгөөнгүй байсан бөгөөд тусламжийн ажилчид та өөрийгөө гэмтээсэн юм уу гэж асуух үед эхэндээ үгүйсгэж байснаа эцэст нь өөрөө гэмт хэрэг хийсэн гэдгээ хүлээн зөвшөөрсөн байна. Цагдаагийн ажилчид ирээд залууг баривчлахад эсэргүүцэл үзүүлэлгүй хэрэгээ хүлээн зөвшөөрсөн. Хэрэгтэн нь Жисүүгээс 1 насаар ах 17 настай И хэмээх залуу байсан. За тэгвэл харгас хэрцгий гэмт хэргийг үйлдсэн И гих залуу Жисүүтэй ямар холбоотой харилцаатай байсан юм бол түргэний ажилчид эхэндээ бол үерхлийн маргаан гэж бодсон байгаа. Гэтэл охины асран хамгаалагч эмнэлэгт ирээд тэд огт танил биш гэдгийг хэлсэн байна. Гэмт итгээд И өөрийн оршин суугаа газар болох Кавондо мужийн Вонжу хотоос Сачон хүртэл холын замыг туулж ирээд Жисүү охиныг хөнөөсөн байна. За тэгвэл бүгдээрээ CCTV камерыг дахиад нэг харцгаая. Жисүү охины баяртайгаар гүйж очиж байгаа дүрс бичлэгээс харахад тэд нэгнийгээ мэддэг байсан гэдг нь тодорхой харагдаж байна. Мөрдөн байцаагчид гэмт хэргийг үйлдсэн И гих залууг баривчлаад байцааж эхэлсэн байгаа. Чи хохирогч охиныг таньдгүй? Тийм ээ, би мэднэ. Та хоёр хоорондоо яаж танилцсан юм бэ? Бид хоёр интернет SMS-ээр дамжуулан чатладаг найзууд байсан юм аа. Тэд 4 жилийн турш зөвхөн онлайнаар харилцсан бөгөөд өмнө нь нэг ч удаа биечлэн уулзаж байгаагүй. Харин гэмт хэрэгтэн И Жисүүтэй анх уулзахаар явахдаа амийг нь хөнөөнө гэж төлөвлөөд шийдээд очсон байсан. Анх уулзсан өдрөө гинт халдлагад өртсөн Жисүүгийн сүүлчийн үг нь яагаад ингэж байгаа юм бэ гэсэн асуулт байсан гэж байгаа. За хэрэг болсон өдөр Жисүү охин гэрээсээ гарахаас өмнө найзтайгаа уцаар яриад ингэж хэлсэн байгаа. Бага ангид танилцсан нэг хүүгэн Крисмасын бэлэг өгөхөөр холоос ирж байгаамаа. Тэгээ би удахгүй гарч тэрнтэй уулзнаа. Харин найз нь хариуд нь юу гэж хэлсэн бэ гэхээр бэлгээ аваад л ирээрээ. Хамаагүй ийш тийшээ танихгүй хүн дагж явж болохгүй шүү гэж анхааруулсан байгаа. За Жисүү охин найзтайгаа уцаар ярьж дуусаад гэрийнхэндээ ойрхон найзаасаа бэлэг авчгаад ирье гэж хэлээд гарсан. Жисүүгийн хувцлалт ч түүнийг түр гарсан болохыг илтгэж байсан. 4 жил онлайнаар холбогддог байж байгаад анх удаа бие биенээ харсан тэд эхлээд нэгэндээ юу гэж хэлсэн бол анх тэд хэрхэн яаж танилцсан бол Жисүү охин Итэй онлайн тоглоомоор танилцах үед бас нэгэн залуу тоглоомын группт нь байжээ. Тэр залууг олж ярилцлага авлаа. Жисүү Игээс гадна бас нэг залуу байсан. Тэгээ бид дөрүүлээ тоглоомын групп нээж агаад хоорондоо чатладаг байсан. Жисүү охиныг 6 дугаар ангид байхад нь И гих залуу 7 дугаар анги байсан.
Тэд групп чат нэгээд 3 жилийн турш хоорондоо харилцсан байна. Хэрэг болсон өдрийн орой Сачон автобусны буудлын CCTV-д гэмт хэрэгтэн И бичигдсэн байсан. Дараа нь такси бариад Жисүүгийн гэрийн ойролцоо очсон. Байрны ойролцоо ийш тийшээ холхиж тоглоомын талбай орцхооронд эргэлдэж явсан нь бичигдсэн байлаа. Тэр орой байрны жижүүр с жиг бүхий нэгэн зүйлийг анзаарсан байгаа. Машинуудын хооронд орхигдсон цүнх. Би цүнхийг олоод манай байранд амьдардаг хүн цүнхээ гээсэн болтоо гэж бодоод өрөөндөө аваачиж тавьсан. Тэгээ сүүлд хүн амны хэрэг гарсныг нь мэдээд цагдаагийн хэлцэст тэр цүнхийг аваачиж өгсөн. За тэгвэл цүнхэн дотор нь юу байсан бэ гэхлээр том сүх, шингэн түлш, асаагуур байсан. Мөрдөн байцаагч И залуугаас асуусан. Чи энэ бүгдийг яах гэж бэлдсэн юм бэ? Харин И хариулахдаа хутга амжилтгүй болвол сүх ашиглана гэж бодсон юм. Гэмт хэргийг үлдчихгээд шатхууныг өөр дээр асгаад амиа хорлоо гэж бодсон юм аа. Чи энэ яагаад охины амийг хөнөө гэж бодсон юм бэ? Би түүнийг ганцаараа л хайрладаг байсан. Түүнийг өөр хүнтэй чаталдаг байсан гэдгийг би мэдэж байна. Чатаар харилцдаг байсан охин чинь өөр хүнтэй чаталсан гэд алах шалтгаан болно гэж бодож байгаа юм уу? Бид хоёрын харилцаа урт үргэлжлэхгүй учраас Жисүү өөр хүнтэй холбоо тогтооно гэж бодсон үнэхээр их дургуутсал хүрсэн. За тэгвэл түүний хэлж байгаачлан үнэхээр ганцаараа Жисүү охин сайн болсон юм бол Жисүү охин өөр хэн нэгэнтэй харилцаа тогтоох нь харыг нь төрүүлж төвчхийн аргагүй уурыг нь хүргэж бохимдуулсан юм болов. Эхлүүлээчгүй байсан харилцаагаа үргэлжлэх боломжгүй гэдгийг мэдээд хүний амьд хүрсэн гэх шалтгааныг яагаад ч хүлээн зөвшөөрч болохгүй. Хэрэг болсны дараа И шоронд байхдаа Жисүү охинд зориулж бичсэн захидлыг авч уншиж үзлээ. Тэрээр захианда чиний хоолойг сонсож байвал чих маань дэлбэрч хингэрэг маань хагарсан ч надад үнэхээр сайхан байсан. Чиний үсний боолтыг бугуунда зөөвөл энэ дэлхийн хамгийн үнэтэй цагнаас ч илүү үн цэнтэй байх болно. Төгс төгөлтөр гэж юу вэ гэж хэн нэг надаас асуувал би чамайг гэж хэлэх байсан. За сэтгэл судлаач И гих залуугийн бичсэн захиаг нь уншаад ямар дүгнэлт хийсэн бэ гэхлээр энэ захидлаас хохирогч итгээд хохирогчийг бурхан мэд шүтэж байгааг анзаарч болно. Жисүү охинтой харилцаж байсан мессеж түүнд зориулж бичсэн захидлаас харахад тэр түүнийг өөрт нь хамгийн тохирох оршихуй гэж мэдэрч байсан гэдэг нь тодорхой харагдаж байна. Тэгвэл тэрээр өөрийнхөө талаар юу гэж боддог байсан бол өөрийгөө бүр дэндүү доорд үздэг байсан. Захианда чи дэндүү төгс бүтээл, чиний хажууд би бол гутамшиг гэж бичснээс харахад тэр өөрийгөө хит их дутуу үнэлж байгаа нь харагдаж байна. И залуугийн дунд сургуулийн найзууд түүний талаар ярихдаа тэр их сайн найз байсан. Хүүхдүүдтэй төрүүлж очиж ярьдаггүй байсан ч өөр дээр нь очиод ярьж байгаа найзуудтайгаа маш ээлдэг харьцдаг байсан. Дунд сургуульд байхдаа их дотгошоо ичимхий хүүхэд байсан ч биеийн тамирт дуртай, найзуудтайгаа ч нөхөрлөж чаддаг байсан боловч ахлах сургуульд орсны дараа өөрчлөгдөж гадаа төрхөндөө хит их шүүмжлэлтэй ханддаг болсон нь найзуудад нь анзаарэгдсэн байгаа. Ахлах сургуулийн найзууд нь түүний талаар ярихдаа корона халдварт өвчний үе өнгөрчхөөд байхад огт маск авахгүй байнга масктайгаа явдаг. Малгайгаа хит нүрээ дарж өмсдөг. Царайнд нь ямар нэгэн асуудал байхгүй байхад л нүрээ их нууж хааж дарж явдаг байсан. Ахлах сургуулийн 11-р ангид сурч байсан И 2023 оны 5-р сард сургуульдаа явхаа болсон. Гэмт хэргийг үйлдсэн Игийн ээж удаан бодсны эцэст нэвтрүүлэгт оролцож ярилцлага өгч хохирогчийн ар гэр бүлээс уучлалт гуйсан. Ухраах боломжгүй аимшигтай хэрэг болсны дараа ээж нь өнгөрсөн цаг хугацааг бодож харуулсаж суулаа. Игийн ээж хэлэхдээ хэрэг болсон өдөр би гадуур явж байгаад өдөр 1-2 цагийн үед орж ирсэн хүү маань гэртээ байгаагүй. Хүү маань 1 жил 6 сарын турш гэрээсээ нэг ч удаа гараагүй байсан. 9-р ангид байхад нь нүүрэн дээр нь маш их батг гарч эхэлсэн. Тэр цагаас хойш нүүрэндээ их санаа зовж шаналж байгаа нь анзаарэгдсэн. Миний нүрийг хэн нэгэн харж болохгүй гэж байнга хэлдэг. Өөрийгөө үзэн ядаж харааж байсан. Нүрээ уурж хаймаар байна гэд заримдаа өдөрт 4 цаг нүрээ угаадаг. Би бохир гэж хэлж байгааг нь олон удаа сонссон. Тэгэхээр И гих залуу 11-р ангидаа сургуулаасаа гараад тэр цагаас хойш гэрээсээ 1 жил 6 сарын турш гараагүй гэж байгаа байхгүй юу. Ерөөсөө байнга гэртээ байдаг. Өөрийгөө харааж зүхэл. Тэгээ нүрээр нь дүүрэн батг гараад тэрнээсээ өөрөө стресстэй. Тэгээ нүрээ ингээд байнга уурдаг. Тэгээ заримдаа бүр 4 цаг нүрээ угаадаг гэсэн ингээд боддоо. Би бол бохир заваа амт ингээд
нүрээ ураал. Энэ 1 жил 6 сарын хугацаанд сэтгэл зүйд нь маш том өөрчлөлт орсон гэдэг нь ээжийнх нь ярьсан ярианаас анзаарэгдэж байгаа. Найз нөхд нь өөрийг нь харахаас ичиж сургуультаа явхаа болсноос хойш ээжтэйгээ цаг тутамд зөрчилдөх болсон. Гэмт хэрэг болсны дараа ээж нь ийгийн өрөөнөөс зочирдохоор зурагнуудыг олсон. Өөрийнхөө зурагны нүүр хэсгийг шатаасан байсан. Тэгэхээр яг энэ нөхцөл байдлаас харахад ийг их залуу өөрийгөө ямар төвшөнд үзэн яддаг байсан гэдэг нь анзаарэгдэж байгаа байхгүй юу? Өөрийнхөө бүх зурагнуудын тэр нүүр хэсгийг нь асаагуур асааж байгаа шатаасан байгаа байхгүй юу? За сэтгэл зүйч иймж тайлбарлахдаа ий залуу бие мах бодийн гаж тусгалт өвчтөө байх магадaltaй. Бие мах бодийн гаж тусгалт эмгэг гэдэг нь өөрийн биеийн нэг хэсгийг хит муу гаж гэж төсөөлөн итгэж, жишээлбэл хамар, арьс, нүүр, жин гих мэт бодит байдал дээр ямар ч асуудалгүй байсан ч өөрийгөө муухай гаж гэж хардаг. Түүнээсээ болоод нийгмээс зайлсхийх, толинд байн харах, эсвэл нүрээ далдлах зэрэг сэтгцийн эмгэгийн нэг төрөл юм. Тэрхүү эмгэгээсээ болоод хий хоосон харилцааны төсөөлөлтөй сэтгцийн төөрөгдөлд орсон учраас гэмт хэргийг үйлдсэн байх магадлал өндөр. Ий залуу өөрийгөө үзэн ядаж гадаад төрхөө хит их шүүмжилж тэр төгс охины хайрыг авбал би өөрөө ч төгс болно гэсэн найдварыг тээж амьдрсан байх. Түүгээр дамжуулаад би аврагдах боломжтой гэж бодсон нь захианаас нь илт харагдж байна. 9-р сар орчим түүний дотоод сэтгэлд маш хүчтэй өөрчлөлт орсон гэдг нь анзаарэгдэж байгаа. Шалтгаан нь Жисүү охин өөр нэг залуугаас үерхэх санал авсан тухайга ий залууд хэлсэн байгаа. Хөөе, би чамд нэг юм хэлье. Надад нэг хүн үерхэх санал тавьсан. Хэн гэж 4 удаа асуулаа шүү. Юу гэж байна? Юу болсон юм бэ? Зүгээрээ өөрөө больчих байлгүй дээ. Чи болж байж л наа чин болно штэ. Юу хийгээд байгаа юм бэ? Хурдан хариу өгөлдөө. За Жисүү охиноос мессеж удаж байгаад ирэх тохиолдолд бас бичсэн үг болгонд нь маш эмзэг хандаж байсан. Хариу ирэхгүй байгаа тохиолдолд өөр хэн нэгэнтэй чаталж байгаа гэж төсөөлж маш их бохимддаг байсан. Сэтгэл зүйч хэлэхдээ хохирогч охин өөрийг нь хайрлахгүй өөр хэн нэгнийг хайрлах байх гэдгээс маш их айсан байна. Тэрхүү айц асуудлаа шийдэх гэхээр өөрийгөө дэндүү тоогоор үнэлдэг асуудалтай. Эцэст нь энэ бүх асуудлаас гарах ганц гарц бол Жисүү охин үхэх. Энэ нь маш их зөрчилтэй логик боловч гэмт хэрэгтний хувьд энэ логик нь төгс мэт санагдаж байгаа юм. Тэгэхээр 3 жилийн турш өөртөө нь онлайн мессежээр харилцдаг байсан охин нь өөр залуутай үерхэж гин, өөр залуутай чаталж гин гэж бодонгууд бүр үнэхээр их хардах сэтгэлд бохимдох сэтгэл төрсэн байгаа хгүй. Тэр энэ ийг их залуугийн сэтгэлд нь бол маш их асуудлууд үүсч эхэлж байгаа шүү дээ. Хардах сэтгэл, бохимдох сэтгэл, уурлах тэр хүнийг үзэн ядах ингээл бөө юм болж байгаа шүү дээ. Тэр чинь өөрөө дөнгөж 18-тай залуу байсан гэдэг чинь тэр бүх зүйлээ юу болоод байгааг ойлгохгүй. Тэгээ энэчнээс би яаж гарах вэ? Ямарваа нэгэн гаргалгаа асуудлыг шийдэх гээд байдаг. Тэгэхээр ийг их залуугийн хувьд Жисүү охин бол хамгийн төгс бүтээл байгаад байгаа. Харин өөрийгөө бол бүр хамгийн доод түвшинд авчиад тавьсан байгаа. Өөрөө энэ түвшинд явж очиж чадахгүй гэдгээ мэдээд шүү дээ. Тэгээ асуудлыг яаж шийдэх үү гэж удаан бодсны үр дүнд зүгээр л энэ Жисүү охиныг байхгүй болгочих гэж бодсон байхгүй. Тэгээ сэтгэл зүйч хэлсэн биз дээ. Энэ нь маш их зөрчилтэй логик боловч гэмт хэрэгтний хувьд энэ логик нь төгс мэт санагдаж байсан гэх. Өөрөө яг тэр Жисүүд охин байхгүй болчихл юм бол энэ бүх аимшигт намайг зовоогоод байгаа асуудлууд байхгүй болно гэд өөртөө бүр итгүүлсэн байгаа хгүй. Тэгээ хаа байсан холоос очиж тэр Жисүүгийн охиныг аимшигтай харьцгийгээр амигийг нь хөнөөсөн байгаа. За тэгвэл энэхүү аимшигтай гэмт хэргийг үйлдсэн өөрийнхөө хийсэн гэмт хэргийн талаар ямар бодолтой байгаа бол захианаас нь харцгаая бүгдээрээ. Чи өнгөрсөн 12 сарын 28-нд зүүдэнд гарч ирсэн. Чи яагаад намайг алсан юм гэж надаас огт асуугаагүй. Зүүдэнд уулзсан чи харин ч инээмсэглэж байсан. Намайг хараад баяртай байсан. Чиний хажууд очиод суусан намайг твэрч аваад нүүр дүүрэн инээмсэглсэн. Тэр өдөр анх надтай уулзаад намайг хараад инээх, чиний төрхийг хараад би үнэхээр их аз жаргалыг мэдэрсэн. Хизээ нэгэн цагт чамтай буу хаалж сууж инээж хөхрөлдөх өдөр ирнэ гэдэгт итгэж байна. Уучлаарай. Сун Жисүү. Намайг уучлаарай. За сэтгэл зүйч энэхүү захиаг нь тайлбарлахдаа хохирогч өөрийг нь инээмсэглэж ухацсан гэд өөртөө маш итгэлтэй бичсэн байна. Энэ хүнд хохирогчийг алсан гих харуулсал, гимшил үнэхээр байгаа болов. Би чамайг алсан боловч бид мөнхөд
хамт байх болно. Тийм учраас над руу хараад инээж байна гэж маш буруу ойлгож андуурч байна. 2025 оны 5 сарын 1-нд И залуугийн эхний шүүх хурал болсон. Шүүхээс гэмт хэрэгтэн Ийд 20 жилийн хорих ял өгсөн. Солонгосын өсвөр насны хүүхдийн тухай хуулийн хамгийн дээд ялыг өгсөн. Харин хохирогчийн ар гэр бүлд бол энэ ял хангалтгүй санагдаж байгаа. Охиных нь хоосон зайг юугаарч нөхөх боломжгүй учраас хаалгаа онгоолгоод орох болгонд охин нь гэртээ хүлээж байгаа мэт мэдрэмж ээжийг нь маш их зовоодог. Харамсалтай нь одоо зөвхөн дурсамжиндаа л уулзах боломжтой болсон. Ээжээ, нэг мэдсэн шинэ он гарчээ. Намайг төрөөлж энэ үзэсгэлэнтэй дэлхийг харах боломжийг өгсөн танд талархаж байна. Ээж охин гэдэг мөнхийн найз гэдэг үг байдаг үстэй. Би таныг үнэхээр их үнэлж энэ дэлхийн хамгийн мундаг ээж гэж боддог шүү. Танд маш их хайртай шүү ээжээ. 2024 оны 12 сарын 25-нд 16 настай Жисүүгийн цаг хугацаа зогссон ч И хүүгийн гимшиж ухаарах ёстой цаг дөнгөж эхэлж байна. Сэтгэл зүйн гүн хямрал хэн нэгний анзаараагүй дотоод зовлон хэрхэн хүний амийг авч оддгийг харж болно. Гадаад төрхөө үзэн ядаж өөрийгөө хит доош нь хийж өөр нэгнийг төгс бурхан мэт шүтэх энэ бол хайр биш, энэ бол төөрөгдөл, энэ бол өвдөлт. Бид нар хүүхдийнхээ гадаад биш дотоод ертөнцийг илүү сайн сонсож ойлгож сурах ёстой. Би муухай, би бохир, намайг хинч хайрлахгүй гэж итгэдэг нэг хүүхэд. Би ганцаардсан ч гэсэн ээждээ талархдаг. Ээжээ, хайртай гэж бичдэг нөгөө нэг хүүхдийг хоёуланг нь энэ нийгэм хамгаалж сурах ёстой. Сэтгэл зүйн өвчнөөс ичих бус ярилцаж, сонсож, эмчлэх ёстой. Сэтгэлийн эрүүл мэнд, сэтгэл гутрал, дотоод хямрал, ганцаардал гэгч нь хизээд ч хүний амийг авч одож болох аюултай зэвсэг болдгоо. Бид хизээ нэгэн цагт ийм үйл явдлыг дахин давтахгүй тулд сэтгэл зүйн мэдлэгтэй байх ёстой гэдгийг энэ кейс бидэнд анхааруулж сануулж байна. За тэгээ энэ болсон явдлыг сонсоод өсвөр насны охтууд маань бас нэг зүйлийг эргцүүлж бодож байгаа бох те. Хамаагүй онлайнаар хүнтэй танилцаж болохгүй шүү. Аюултай шүү. Ийм аюултай шүү. Тэр өөртөө чинь харилцаж байгаа утасны цаана тэр тэ мессежний цаана яг ямар хүн байгаа гэдгийг мэдэх хэцүү байхгүй юу? Хүн утасны цаанаас яаж жүжиглэж чадна шүү дээ. Яаж л өөрийгөө хувиргаж чадна. Тэр хүний сэтгэлдээг нь татахын тулд юуг хэлж чадна. Яаж хийж байгаад нөгөө хүнээ өрхтөж аваад тэр гэмт хэрэгээ үйлдэхэл төлөвлөгөөтэй байгаа шүү дээ. Ялангуяа өсвөр насны охтууд нүүн гинэн, цайлган, юу ч мэдэхгүй нөө хүнд амархан итгэдэг насан дээр явж байгаа шүү дээ. Тийм болохоор яг тэр сэтгэл зүйг нь ашиглаж байгаад иймэрхүү гэмт хэрэг үйлддэг хүмүүс зөндөө байдаг л та. Тэгээ энэ өнгөрсөн жилийн 12 сард болсон хэрэг байхгүй юу? Тэгэхээр энэ охин юу ч мэдээгүй те. Зүгээр л 4 жил интернетээр харилцдаг байсан залуу нь гинт бэлэг үгүй гэл бэлгээ авах гал гараал гүүгээл очсон. Чи эргээ хараа зогсчээ. Над руу бити хараад ээ гэдэл за гэл юуш бодоогүй юм шиг эргээ хараа зогсож шууд араас нь амын дарж аваад утгалаад алдсан байхгүй. Тэгээ өөрөө яг тэр ингээ тэмцэж байхдаа яагаад байгаа юм бэ? Гинт юу болоод байгаа юм бэ? Яаж байгаа юм бэ гэд асуугаадсан гэж байна те. Тэгэхээр ерөн зүгээр охтууд ч гэлтгүү те. Өсвөр насны дүүнэртаа залуучуудаа хандж хэлэхэд онлайнаар маш их гэмт хэрэг болдог учраас ер нь хүнтэй харилцахдаа маш болгоомжтой, санаатай, нахур хандаж сайн бодож шийдвэр гаргахгүй бол ийм аюултай хэрэг Солонгост ер нь зөндөө болдгий шүү. Тэгээ энэ кейс дээр бас сэтгэл зүйчийн хэлсэн нэг үг надад үнэхээр таалагдсан л та. Тэрний юу ихлээр бид нар хүүхдүүдийнхээ гадаад биш дотоод ертөнцийг илүү сайн сонсож ойлгож сурах хэрэгтэй гэж байгаа байхгүй юу. Тэгэхээр дийлэнх эцэгчүүд яадаг вэ гэхлээр ерөөсөө хүүхдүүдийнхаа дандаа гаднах төрхтөн л харьцдаг шүү дээ. Чи ингэх ёстой, тийх ёстой, ийм хийх ёстой, ийм сургуульд өгөх ёстой, их сургуульд ийм сургуульд орох ёстой, чи ийм мэргэжилтэй болох ёстой гэл ерөөсөө л тэр хүүхдийн тэр сэтгэл дотор нь юу болоод байна гэдгийг дийлэнх эцэгчүүд анзаарч хардггүй шүү дээ. Энэ хүүхд яагаад ингэ те зөрөөд байгаа юм бол, өгөнд орохгүй байгаа юм бол, яагаад энэ хүүхд бухимдаад байгаа юм бол ерөөсөө тэр талын анзаарч харддаггүй, боддогчгүй. Би чамайг төрүүлсэн юм чинь би ерөөсөө чиний эзэн байх ёстой гэсэн байдал байр сууриас харьцдаг шүү дээ хүүхдүүдтэйгээ. Яг өөрийнхоороо байх гэдэг. Гэхдээ тэр хүүхд гэдэг чинь бас нэг өөр ертөнц байгаад байгаа байхгүй. Өөрөөс нь тис ондоо тустай хүн байгаад байгаа шүү дээ. Тэрийг ерөөсөө хүлээн зөвшөөрдөг. Гэхдээ сүүлийн үеийн эцэгч бол харьцангуй өөр болсон байх л та. Бидний үеэс яг тэгэхээр чинь зөндөө тэгээ уусч мэдэх боломжтой болчлоо шүү дээ. Зүгээр л өөрсдийнхөө амьдралын тулгараад байгаа асуудлуудаа ойлгох гэж өөрсдөө хичээгээд явах юм бол олоход
маш амархан ийм нийгэмд амьдраад байгаа байхгүй юу гэнэ. Тэгээ миний ч гэсэн ойрын үед ингээд сэтгэл зүйгээд яриад байгаа шалтгаан нь юу вэ гэхээр би бас яг өөрийгөө бүр илүү сайн мэддэг болох гэдэг байхгүй юу. Яг өнөөдрийг хүртэл би ерөөсөө огт өөрийгөө анзаардаггүй, мэддэггүй, тоодгүй, би ямар үед ууралтай, би юунд дуртай, би ямар хөгжим сонсох дуртай, би яхаараа бухимдтай, энэ бүгдийг би ерөөсөө тоохгүй амьдарчсан байхгүй юу. Тэгээ одоо ингээд яг миний сэтгэл төрөөд байгаа тэр бүх мэдрэмжүүдээ анзаарах гэж хичээж байгаа гэх юм уу. Би ямар үед яадаг юм бэ? Илүү их өөртөө төвлөрч эхэлж байгаа гэж хэлвэл оновчтой юм байна. Өөртөө төвлөрч эхэлж байгаа. Нас биеинд хүрсэн мөртлөө зүрх сэтгэл дотор нэг юм хүүхдээ яваадсан байгаа байхгүй юу. Ингээл энэ тэндээс ч бол гуугаал те. Намайг хайрлаач, намайг ойлгооч, намайг хүлээн зөвшөөрөөч гэл. Тэгэхээр энэ бол бүр гарцаагүй үнэн шүү. Өвдсөн хүн л хүнийг өвдөгдөг. Шархалсан хүн л хүнийг шархлуулдаг байхгүй юу. Түүнээс бол эрүүл сэтгэлтэй хүн бол хүнийг шархлуулаад байхгүй шүү дээ. Тэр чинь эрүүл сар бол өөрөө аз жаргалтай, баяр хөөрөөр дүүрэн өөрийгөө мэдэрсэн байгаа юм чинь тэр хүмүүсийг тэгээ янз бүрээр хараагаа шархлуулаад тэр хүмүүсийг өвтгөөд байх шаардлагагүй байхгүй. Тэгэхээр та бүхэн ч гэсэн нэг хүмүүс төвлөрөөд байхгүй, яг өөртөө л төвлөрөөрөө. Өөрийгөө л хайрлаарай. Одоо өөрийгөө л ойлгох гэж хичээгээрэй гэдэг үгийг би одоо ойлгож байгаа байхгүй. Би одоо өөрийгөө хайрлаарай, өөрийгөө ойлгохоор гэхээр юу яриад байгаа юм бэ? Өмнө нь ерөөсөй ойлгодгүй байсан. Одоо өөрийгөө хайрлаарай гэхээр яасан хөөрхий ингэж хайрлах юм болоо гэж бодсон чинь цаана бүр өөр утга байгаад байгаа байхгүй. За ямар ч тач тэгээ золбоон сүүлийн үед энэ бүгдийн хариултыг олох гэж маш хичээж байгаа. Тэгээд өөрийнхөө ойлгосон, мэдэж авсан, мэдэрч байгаа энэ бүх зүйлээ та бүхэнтэйгээ гоё хуваалцаад явах болно. Тэгээд холбоо нугасаа яг өөрийнхөө мэдж байгаа, ойлгож байгаа зүйлийг бусдаа хуваалцах тийм дуртай төрлийн хүн юм шиг байгаа. Тийм өгөгдөлтөө төрсөн цаанаасаа. Тэгээд та бүхэнтэйгээ хуваалцаад явах болно. Тэгээд өнөөдрийн минь босын явдал дугаартаа хамт байсан үзэгчид та бүхэндээ маш их баярлалаа. Тэгвэл Золбоо ТV-тэй дараагийнхаа бичлэгээр уулзлаа. Bye.